2003 он 20 он. G12 бол 2320 онд хүн төрөлхтний аврах гэж G1, G2, G3 гэсэн G12-ийн бат нэг хүлэг өнгөстэй хүн төрөлхтөн дээр бууж ирж байгаа. Тэгээ ирсэн чинь хүмүүс нь одоо зомби хэлбэр лөө хит технологийн хамаарсан. Байгаль экологийн хувьд бол усныхаа цэгүүдийн мап буюу одоо тэгээ ус төвчд нь эцгэнцэн барьцсан. Түүнийхээ дагуу ард иргэдэг бол болчихсон юм хэлбэртэй байсан. Тэгтэл G12 гений өөрчлөлтгүй цэвэр тэм хүүхдүүдийг одоо өөр гариг дээр авах гэж тийм ээ. Аваачиж сууршуулах гэж одоо нэгсэндээ бол дэлхийн нэгэнд өнгөрсөн. Хүмүүсээс энэ арт иргэдэг хүн гэдэг хүн төрөлхтнийг аврах гэж ирсэн чинь энд бүр асуудалтай байсан тийм. Тэгээд л тулаан хүмүүсэн. Тэр дотроос одоо Кэлли гэдэг охиныг бол одоо хамгаалж өөр гариг дээр авчих. Ерөнхийдөө бол зохиолын санаа бол ийм. Хүндрэлтэн байгаль дэлхийтэй зөө бус харьцсны хор уршгаар усны болон хүнсний хомсдолд орж гений өөрчлөлттэй химийн хортой хүнс технологийн хэт хөгжлийн золиос болж зомби хэлбэрт ортлоод ороотж өөр нар наймгаас G12 ахлагч багийн хамтаар дэлхий дээр буулаа. Кэлли болон гений өөрчлөлтгүй хүүхдүүдийг хүн төрлөختөн амьдарч болох өөр ертөнц гараг дээр аваач гар эртэл тэдний төсөөлж байснаас бүх зүйл өөр өрнсөн юм. G12 ахлагчтай баг Кэлли болон хүн төрлөختнийг аварч чадах болов. G12 Кэлли. G12 мөн Кэлли. Энэ бол зохиол юм. Энэ зохиолыг бүтээсэн уран бүтээлчтэй та бүхнийг уулзуулах гэж байна. Монголд хүүхэлтэн уралгийг бүтээлийн түвшинд аваачсан уран бүтээлчийг өнөөдрийн бүтээл төрх агшин нэвтрүүлэг онцолж байна. За сайн байна, энэ өдрийн мэнд төргийд. Сайн байна уу? Өөрийгөө танилцуулахгүй юу? За, намайг Чинбатын их төвшин гэдэг. Би Дархуул аймгийн 9-р 10 жилийн анги төгссөн. Соёлын их сургуулийн Эрдэнэ чимээг багштай анги төгссөн. А өнөөдөр хүртэл одоо яг арьсан баримл буюу нэр төрөл тэмээ тэрүүгээр одоо энэ өмчтөө. За, одоо бол ер нь холимо техник хэлбэр рүү орж байгаа. Бүх төрлийн материалыг ашиглаж дуран бүтээл хийдэг. А Google-тэй одоо сэтүү бас их төлхөө орсон мэт юм уу гэдэлд. Жиаро зөвнөд Google-тэй киноны синопсис, дэлхийн хүн төрөлхтний экологийн систем алдагдсан тийм энэ бүгд мэддэг шүүмжилсэн хэлбэрээр гаргасан юм зохиол өгдөг. Тэгээд энэнийхээ дагуу G12 Kelly гээд хоёр дүрм гарсан байж. Зохиолоо бичээ, зохиолынхаа дагуу дүрээ хийж байгаа. Хашид одоо магадгүй шинэ контент дүүтэй кино болох магадлалтай. Тэр ари тав магадлалтай. G12 хүчил төрөгчөөр амьсгалдаг, азотоор амьсгалдаг. За, хүчил төрөгчийг азот болгож хуургаж амьсгалж байгаа. Яг хүн төрөлхтний цаг буюу одоо баруун хартаа бол хүн төрөлхтний цаг өөрийнх нь гаригийнх нь одоо гон тоолол бас тэр гартаа одоо модельдөр бол ингэ зүүцсэн байж байгаа. Мөн тархины тижэл болох тэр нурандаа үрсэн. Тэр нь бол тархиныхын тижэл. Цаашид энэ Google-д кино төсөл үргэлжлүүл 11-ийн загвар нь буюу хүлэг онгоцсон хийгдэн тийм ээ. Хүн төрөлхтний хойч үед юу үлдэж чинь хэмт энэ зүйлүүдийг бод дүүл ирээдүйд юу болох? Юу нь үнэтэй, юу нь хамгийн үн цэнэ болох тийм ээ. Тэр алтан үн цэнэгүй, ус нь хамгийн үн цэнэтэй болох нь шүү дээ. Тийм. Тэр юмнууд бол Google-д киногаар том сэдвүүд хөндөж байгаа юм хэлбэр л тийм.
Ер нь бол тийм гурван түүхэн кино ни одоо хувц хоёр дуулах хийжсэн дүр яг томор хийжсэн учраас одоо би нөгөө Google-тэйгээр жижигхэн хийхдээ яг дөхөм материалыг илүү их дамжтай. А доол дээр бол одоо хүн өмсөд явах боломжгүй зүйл юм уу? Тим одоо тийм итгээд сонин содон зүйл бол Google-тэй урлаг дээр бол харуулах юм боломжтой байт. Энд юу явж байна? Энэ одоо цохогч ирэх нь энэ байна л да. Энэ түүхийн арьсан баримл буюу баримлын төрөл ийм арьсан баримл гэдэг ийм төрөл жанр байж болох уу гэсэн энэ цохогч ирэхээр гарч ирсэн. Хэдэн онд байна энэ? Одоо бүр 98 онд авчихсан тий. Тэгээ энэ барааны тэмдэгт гээд энэ Монгол улсын оюуны өмчөөс энкуш гэдэг тийм ээ. Японууд болохоор энкуш гэж хэлцдэггүй. Энкуши гэдэг. Тэгээ нөгөө ши гэдэг нь одоо урлаг уран бүтээл энэ төр гэж хэлсэн үг мөн гэхтээ. Энэ одоо бүр 6 оны сорин багш шүү дээ. Энэ анх 6 он. Анх нөгөө гарч исэн үйлчлэн мөн үү? Яг нөгөө гарч исэн тий. Үйлчлэн гаргачаад энэ ясалга өгчөөс энэ үнэн сонирм байж чагс. Үнэн сонирм байна тий. Эх юм шиг аяа бохоогаараа контер төдий бүгдийн аваад зүгээр шимтэн зугаалах хоббитэй эйтрэлэгчдийн аяар хобин сатэн таа бүгдийн энэ өдрийн төвлөнг мэдгийг айлтар гэж яа. Тэгээд нэгэн гайхамшигтай сайхан үйлчлэгийн хамгийн анхны үйлчлэн хүмүүс нэгэн үеийн Монголын талбар сорьян цаар ирсэн Монголын гайхамшиг дуудаг хайт төгөн улбаас үүссэн өвөрмөцлөгийн бүтээлийн хувийн хамгийн анхны хаашаагч нь болж байна. Өвөрөө таа бүгд маань хосгүй хацсан бол юм а. Таарамтан баяр хүргэе. 2006 онд анх хууц судлын актим дээр 208 ширхэг Google дээр Монгол ахуйн соёлыг харуулсан. Google-тэй үйлчлэл гаргаж ирсэн. Тэгээ тэрнээс хойш бол Америкт одоо үйлчлэнгүүдэд оролцсон. Нилээ хэдэд удаа 14-17 онд бол Японд Японы одоо Сошин Бошоо гээд Google Tech Master-тай хамтсан юм үзлэнгүүд 2 удаа зохион байгуулсан байна. Монголда бол одоо нилээ хэдэд бас үзлэнгүүдэд зүгээр оролцсон юм байдлаа тий. Ер нь Google Tech урлагч чинь одоо манайхаас илүү тий бусад орнд илүү хөгжсөн болов уу гэж би хард чинь сая Японы ярьж байна. Тиймэрхүү байдгүй яа гэвэл ер нь Японд бол Google-тэй урлаг нэг хөгжсөн. Тэгвэл үндснийх нь одоо урлагын нэг шин төрөл те. А гадны одоо нөлөөллийг бол тэр болго өөрөө одоо тэр Google-тэй боёо. Google-тэй кино урлагтай бол оролцдоггүй. Маш өндөр цензуртэй юм байдгаа. Үндснийх одоо Японыхоо өөрснийхөө уран бүтээлчд бол маш одоо манд гараж ирдэг юм. Тэр Японы их мастер боёо одоо 80-д настай хөгшин имээ гэдэг. А тэр хүний одоо нэг бүтээл нь бол Монгол мөнгөний тэр бүм орчин төв байх шээ. Тэр бол үнэлэмжийн үед, уран бүтээлч үед бол маш олон цаг жил нас сэтгэлийг зориулдаг. Аа түүнийх нь үнэлэмж нь бас их тэр хэмжээгээр өндөр. Манайхаар бол одоо хоймортой бол нэг имэйл газар тийм ээ. Тэр бахархал бол тавьдаг бол тэд бол хөөгөлтэй бол маш өндөр тийм. Хиний уран бүтээл гэдгээс хамаарч байна. Энд нөгөө нэг Японы үзэсгэл нь үү? Тэгээ энэ одоо Японы нэг Сошин Бошоо гэдэг юм ээ. Монголд анх одоо нэг 12 онд одоо Монгол үзэсгэлэн гаргаад тэгээ бид яг энэ үед нь танилцаад тэгээд 14 онд Японд үзэсгэлэн гаргаж эхэлсэн байдаг. Тэгэхээр ер нь бол хил давлал бол Монголыг л төлөөлөх юм үүрэг хариуцлага. Тийм учраас энэ 17 оны үзэсгэлэн дээр би жоохон ер нь бол цохолтой зүгээр нэг хөглтэй байж тээ. Цохолтой, цохолын дагуу гарсан гол дөрүүд хийгдсээр онцлог бас байж байна. Тэгэл нөгөө холимог техник нь явна. За энэ NAD гэдэг төрөний ярьсан. 18 онд нөгөө Америкийн дэлхийн холбооноос Google-тэй урлагийн холбооноос үүсгэсэн. Аа за за энэ NAD гэж National Institute of American Doll Artist. Гадаад оролцож байгаа тэр үзэсгэлэнгүүд байгаа тийм үү? Одоо тэгэхээр тэнд ингээ оролцоо явж хахад бусад орны одоо уран бүтээчнэр өөрөөс ч бас юугаар ялгаатай нүгөр онцлог байна. Манай ахуй соёл, тэдний ахуй соёл дөрж олж харсан юмнууд энд юу? Японы одоо Google-тэй мастерудаа хамтраа үзлэн гаргахад оролцож хахад
давуу тал нь юу гэхээр амьтаа гэж үздэг. Одоо шинэ тэр Япон эмээг хэлсэн нэг үгийг хэлэхэд юм ойлгоод. Эмээ одоо 80 хэдэн настай. Тэгээ 60 гаруй жил одоо уран бүтээл хийсэн юм уран бүтээлч эмээдэг. Эмээг надад нэг хэлжсэн Япон эмээг юу вэ гэхээр чиний бүтээл юм амьтаа бас хүнстэй. А би яг өнөөдрийг хүртэл яг маш олон жил уран бүтээл хийхтэй. Яагаад энэ үнцгийг олж хараагүй гэж ингэж. Тэгэхээр бол би юу гэж хариулж ирсэн бэ гэхээр яг амьтаа сүнстэй гэдэг нь энэ нөгөө миний нөгөө ажиллаж байгаа энэ материал минь өөрөө амьтны гаралтай буюу одоо энэ мал амьтнаас хамааралтай. Тэгээ энэ савг үснөөс нэгтлээ одоо адууны буюу сарлахын савг үсээр ашиглаж хийдэг. Арс нь бол өвхөр тийм ээ яма энэ ийм арснууд за тэгэл ингээл ер нь тэгэл ивэр дуура яг материал нь оргиороо байдаг учраас энэ хийж байгаа бүтээл мөн өөрөө жоохон тийм тэр тухайн амьтдуудын энэ сүнсэн мэдээлэл нь байдаг болов тэгэл тийм амьттай сүнстэй болдог байх гэж би хэлж ийсэн. Тэгэл тэвгүүрээ хол бол онцлог байж болно. За одоо бид л Чонжин болдог руу явж гин. Чонжин болдог дээр миний нэг гурван бүтээл байдаг. Зохиолтой, соло, эробус, мед байдгээд. Тэгээ Чонжин дээр бол богц гээд брэнд хийдэг найстайгаа хамтарч тэнд үзэсгэлэн маягаар гурван бүтээлээ байршуулсан байж байгаа. Тэгээ тэр бол ер нь бол одоо Google дээр киноны дүр байж болохоор хастаа одоо кино болж болохоор ийм сэтэл санаагаар хийсэн гурван бүтээл байгаа. За энэ миний одоо соло нэртэй киноны модель загвар гэж явдаг шиттэнгүүдийн тухай гардаг ийм кино дүр кино зохиол байж байгаа. Тэний одоо энэ бол энийг бол одоо Эробус гэдэг алхан дээр юм чинь. За соло бол анх шиттэн гэдгээ өөрөө мэдээгүй тэр арал дээр амьдарч ирсэн байхгүй юу. Тэгэхэд нөгөө арлын тэр ой модон дотор гүйж авсан чинь медбед өвөө жижигхэн юм төө хэрэгний болчихсон. Тэгээ гүйж авсан. Тэгээ соло бариад авдаг байхгүй мэдвэл үү. Тэгээд хулхан байна гэж одоо бариад авсан чинь мэдвэл үү ингээм том болоод шидтэн болоод шидтэн учраас өөрөө том болоод ирсэн. Тэгсэн чинь өө та шидтэн юм уу гэх тэгээд соло охин мэдвэл үүгээс ингээд би танднаас шид сурмаар байна. Би тань шиг болмоор байна гэд. Тэгсэн чинь мэдвэл үүгэн шидтэн учраас анх солог харангуйтай энэ ягаан энергитэй буюу өөрөөс нь дэд түвшний энергитэй одоо ховор юм соло буюу тест цорын ганц гэдэг шиг тийм ийм энергтэй ийм шидтэй охиныг бай хараад медвед өө гайхдаг байхгүй. За медвед бол өөрөө бол агууд амьдэрдэг. Маш их баялгаас болж ер нь би энийг болон байгалыг үгүй хийсэн учраас одоо тэр эльфи ертөнцөөс одоо ирж медвед өө одоо тэр хүн төрөлхтний тэр эрдэнсийг одоо тэр арлын доор нууж ингэж хамгаалдаг. Олон усад гаргах гэдгээр нь бол ийм дүр төрхтэй хийсэн байж байгаа. Медбед өвөгийн барьж байгаа энэ таяг бол анх хүн одоо энэ арал дээр ирж одоо кино зохиол төрөд тгийж гардаг арал дээр ирэхдээ энэ бол маш жижигхэн юм тэнгэрийн модыг ингэж барьж бууж ирсэн байдаг. Медбед. Тэгээ энэ бол эндээс одоо шидэд таягнаас тасарсан энэ зүйл бол одоо миний одоо хүмүүст гарах гэж хэлэхэд бас санаа нь бол шидэд таягнаас шидэд саваа гэдэг зүйл бий болсон юм а гэдгийг л одоо энэ кинонд бас гаргаж өгсөөр шин санаа гэдэг юм а. Тэгээд энэ медбед өвөгийн одоо шидэд таягнаас ийм энэ саваа мод тасраад соолоод ингээ өвлөгдөж үлдчихэж байгаа. Тэг ингээ соолоо бол энэ энийг ингээ өвлөөд ингээд одоо энэ тэгээ ингээд энэ хүн төрөлхтөн буюу одоо энэ холливуудын кино урлагаар одоо энэ одоо шидэд тайг гэдэг зүйлийг бий болгоод тэгтээ хаанаас үүссэн бэ гэдэг үл хэлээгүй байдаг. Тэгэхээр миний хар миний үзлэр бол шидэд тайг бол Тэнгэрийн орны тийм ээ эльфүүдийн шидтэнгийн ертөнциос одоо энэ шидэд тайг бий болсон юм а гэдгийг бол хэлж байгаа. А энэ шидэд тайгнаас ургасан энэ мод нь мөчр бол сава шидэд сава болж хувирсан юм а гэж ингэж мессеж өгч байгаа. Тохиол ID санаа тийм ээ синопсийн төвшөнд нь бол би бол өөрөө одоо бодож олсон байдаг. Тэрнийхээ дөрүүдийг хийснээр онцлог юм аа. Энэ санаа ID энэ санааг бол
энэ Монголын энэ философиос бий басан шүү гэж дахин дахин хэлмээр байна. Энэ бол тус авдаг бол байдаг. Бид бол уулаас газар шороог бол эзэнтэй гэж үздэг. Энэ философиноос үүдэлтэй юм аа. Тэгэхээр бол яг хаа олон усад гаргана гэдгээр бол дүрийн одоо хэлбэр энэ хийцэг бол Европын дүр төрхтэй бол бүтээсэн байж байгаа. Тэрээр өөрийн бүтээлийн мөн чанарыг Монгол ах үеийн нүүдэлсэн соёл дээр тулгуурлаж хийдэг бөгөөд бүтээлийн зорилго нь бидний хойч ирээдүй болсон хүүхэд залууст соёлын бит өв болгон үлдээхийг зорддог юм байна. Анх бол яг нүүдэл жахын сэдэв маань өөрөө нааг энэ гуглих үнц болсон. Тэгээд нааг маш том юмний аливаа юмний одоо дотоод мөн чанарыг өнгийг харж ах, тэгээд тэрийг судлах, тэрийг мэдрэх, тэгээд бүтээл төрөө тэрийг бас тусгаж өгөх юм тэр юм руу бол энэ яалч явахгүй тийм Монгол нүүдэлж явах соёл бол наа хүмүүжүүлсэн юм. Ер нь бол тэг нөгөө өөрийн соёлыг мэдвэл бусдын соёлд үлд автна гэж. Юу бол одоо харин бусдын соёлд үлд автдгүй хүн яг өөрийнхөө одоо энэ үндсийн нүүдэлчин энэ Монгол соёл ахуйга мэдсэн бахт бол ер нь бол энэс илүү том философ байдгүй мэт энэ тэр гэж боддог. Тэгэхээр одоо тэр олон жилийн үйл явцад хөгжлийн явцад юу бол одоо миний хувьд бол нэг мастер гугл гэж нэрлэж байгаа. Зөв би өөрөөхөө мастер гуглтай маань хэмжээний хувьд бол том болсон. Технологийн хувьд маш олон төрлийн материал ашигла сурсан. За би бол одоо дархан хийж сурж байна те. За одоо баг ойдл хийж байна те. Дав ойдл арсан одоо урлаг одоо тийм ээ. За тэр баримл байна те. Ингээл ер нь бүх төрлийн материалыг ашиглаж ингээд сурж чинь материалын шин чанаруудыг ойлгодог мэдэрдэг болж чинь тий. Тэгээ нөгөө намайг одоо бас тэр хэмжээгээр бол хөгжүүлээд тий бас олон төрлийн материалаар ажил сурах юм бас юуг бол өгөөд итгэн Google дээр. Тэгэхээр master doll гэдэг ийм бүтээлүүд хийж байгаа. Ер нь бол одоо бол дандаа би бүтээлийн түвшинд л юм хийж байна. Тэгэхээр өнөөдрөөс өмнөх цагт бол энэ хайр ертөнц ба за нүүдэлчин гэд ингээд энэ сэдвүүдээр ингээд үлгэр томог болгоод цохол юм нүчээ явж исэн бол одоо бол чангараараа чангар боيو гэсээр ер нь одоо энэ бит бус үү а үлгэр томгууд бид маш их юм бит бус үү бэ энийг одоо нэгдүгээр хойч үе залуучууд уншихгүй байна за одоо туйл одоо хайлаад хайлахад одоо сонсохгүй байна тийм ээ ойлгохгүй байна тэгэхээр энэ бит бус үү дамжуулж юу өгдөг гэхээр оюун санааны юм писо хүмүүжил тий. Нөгөө бас уулын дээд үндс нь бол хүмүүжил гэж байгаа тий. Тэр үл энэ үлгэр домог ам тамцсан юм баялгаар бол дууламжилж ирж ирсэн мэл дөрөвчүүд энэ бит ус ууийг бит үрөөр шилжүүлж тэгэхэд дүмэн дүгээр ийм зүгээр байдлаар бол жангараар дөрөвтөл хийж эхэлж байгаа. Миний дараагийн уран бүтээл бол их том сэдвээр явж байгаа. Тэр нь бол жангар. Энэ бол одоо жангарын одоо дээд бомбын орны эзэн хаа мангас буюу хүрл эрдэнэ мангас. 80 мянган шулмсан зарцтай, дөрвөн бэрмэн барлагтай. Дээд бомбын орныг нэгэн цагт одоо хүрл эрдэнэ мангас эзлэн суудаг байжээ. Жишээ нь тийм ээ. Тэр энэ бол маш хүчтэй. Одоо жангар бол одоо хүрл эрдэнэ мангасыг бол
бол бяр хүчээр бол дийлэхгүй. Тэгээ ийм одоо хүчтэй мангас дүр байна. Энэ метал хийц их хэрхэн хийж байгаа талаар ерөнхийд нь танилцуулчих. За ер нь бол эхлээд бол эскиз зурга гаргана. Ингээ ерөнхий эскиз зурган гаргаад баримл буюу тийм ээ. Ийм хагас шиллэпр гэж шилжиж байгаа. Дараагийн үе шат дээр бол ирдэнэр хэв автдаг гэж. Хэв авсны дараа бол воск буюу одоо ийм одоо материалаар цутагдна гэсэн үг. Баримлын энэ ирлэфнээс ирдэний юм хэв авах юм тийм ээ. Ирдэний юм авах. За тэгээ энэ ирдэний хэв дээрээс яах нь воскор ингээд гараад ирсэн байдал ингээд харагдчихэ. За одоо ингээд энэ бол царцаад хатах ёстой. Тэгээ энэ одоо шууд одоо воскор хэлбэрээр гарч ирчээд энэ мэн одоо нарийн цас одоо воскон дээр цасл хийгдээд одоо яг цутгуурынхаа үйлдвэр дээр одоо гипс хийв аваад тэгээд цутгадна гэсэн. Одоо ингээд метал болсон байтал. Энэ бол яг хөвлөөр цутгацсан. За энэ метал болсны дараа бол нарийн цасл хийгдэнэ. Тэгээ яг одоо модель загвар дээр хийхэд одоо угсрахад бэлэн болох юм. Хүрл эрдэнэ мангас бол ерөнхийдөө бүх өмсгөл зүйл хэрэгсэл нь бол хүрлээр цутгатж хийн. Түгээрээ бол онцлог. За бол магна дээрээ бол одоо өөрийнхөө алтан тэтмийг зүүсэн. За алтан тэтмэнд нь бол 7 бэлзуухай амин бол үеж идэв. За одоо энэ эвэрний байдлаар ихэд бол энэ эвэр нь яг одоо эврээр тийм сонин содон ургасан тийм ямааны эвэр. За ер нь бол урагшаага ургасан ямааны эвэр гэж үл өрн байдгүй. Их ховор тохиолдолд ургадаг. Сэтгэлгээний одоо ийм юу бол нэмж оруулсан байж байгаа. Тэрний нэг нь бол одоо ийм баруун гарын дээр нь сууж байгаа энэ амьтан. За энэ амьтан бол одоо сарсан бааваха далавчтай, лууны сүүлтэй, тийм ээ, бүрүүдийн хумстай. Энэ амьтан бол одоо хүрл эрдний бол шивгчэн байдлаар бол төсөөлж хийсэн байж. Дээд бомбын орны хаан бол хүрл эрдний мангас гэж байдаг. Тэгээ энэ мангас бол дээд бомбын орны эзэн. Дунд бомбын орны нь бол жангар эзэлдэг. Газар дорох 7 орн буюу одоо гэж ярьдаг. Тэрийг бол жангар батцсан тийм. Тэг ингээд доод орноо бол жангар батцсан. Жангарыг болохоор хүрл эрдэн Тэнгэрийн орны хүрл эрдэн мангас барьцсан тийм. Татвар авдаг жишээ. Хоёрдугаар бүлгээр нь хийж байгаа энэ кино одоо киноны дүрүүд болж болохоор аста зүгээр яг одоо бол яг модель загвараар нь хийх гэсэн үг тийм. Одоо энэ төвтэй адилхан яг юм модель загвар болж байгаа. Энэ хүрл эрдэн мангас бол хөх халдсан морь ундаг. Энэ хөх халдсан морь нь бол уулыг одоо сит татж ургаа модыг булга татчих тийм ээ. Туйраанаас нь өсөрсөн бухан чинээ чулуу ботор жунахтай хонийн чинээ болно гэж уран цэцнэр бол хилж өгсөн мэд. Одоо үүд эцүүлдээс энэ том оюун санааны энэ баялагийг өөрийн уран бүтээлээр одоо чадхатгарал бүтээхийг хичээж байгаа. Маш уран цэцэн гайхамшигтай ертөнцийг төсөөлж одоо хийсэн байдг учраас бол тэр төсөөлөл бас ингэж нийцч бас бүтээлээ хийхэд бол маш одоо бас хүнээс ур чадвар шаардж байна гэж би харж байна. Энэ бол одоо яг жангарын одоо хүрл эрдэнэ мангасын одоо хөх халдсан морины одоо дөрвөн талд нь ер нь хөх халдсан хүрл эрдэнэ мангас бол дөрвөн бэрмэн ийм одоо зарцтай гэж туйл дээр гардаг. Түүнийг нь төлөөлсөн одоо энэ дөрвөн юм ямаар болохоор миний үүдэл дүрсэлсэн байж байгаа. Зөвхөн одоо метал цутгуур орхоос гадна за одоо яг автхаа металаар зохих хэлбэр объем гаргах шо одоо энэ арьс буюу энэ нэхмэл хатмал орох тийм ээ. За ер нь бүх төрлийн одоо гар урлалээ. Монголын одоо уламжлалт гар урлалээ. Одоо техникүүд ашиглагддаг. Одоо тэгснэрээ бол энийг бол миний хар бол үзэгтэй бол холимог техник юм аа гэж ингэж үтж байгаа юм.
маш олон уур чадвар эзэмших шаардлагатай болдог, цаг хугацаа их ордог тийм ээ. Энэ бит бус үеийг хүүхд багцудад ойлгуулах энэ философи тийм ээ. Энийг гоё юм сэтгэлгээний энэ хязгааргүй энэ орчлонгийн энэ гоё зүйлийг хүүхдүүдтэй дүр төрхөөр нь бод төрхөөр нь гэж харуулъя гэж ингэж хэлмэлцэж энэ бүтээлийг хийж байгаа. Энэ маш цуврал юм кино болох хэвээр бүхний эцэг тийм ээ. А өнгө колоритын үед одоо характерийн үед бол жоохон анимашн чиглэл рүүгээ хийж байгаа. Магадгүй олон улсад бас шинэ контент хийж болох уу гэсэн санаа сэтлэр. Тэр нь цаашаа юу ч хийж болно тийм ээ. Стратеги бид тоглоом байж болно, комик хийж болно тийм ээ. Э ямар ч юу ч байла юу ч болж боллоо гэсэн энэ бол модель загвар болвол юм цааштай Монгол улсын оюуны өмч болж үлдэнэ. Монгол иргэн эзэмшснээр л Монгол улсын оюуны өмч болж үлдэх юм систем л та ер нь бол тэгээ тийм байдалтай явагдсан чангаа бол эхлүүлсэн. Бүгд бол уг нь бол морь ундаг. А би бол энэ жагрын хүлгүүатруудаа бол ховор нандин ховортж байгаа энэ амьтдууд оруулна одоо тий бааба за ирүс тийм ээ чон янгер аргал энэ төр зэрлэг баха энэ төр ийм амьтдууд зөвөр оруулж өгөх их шаналтай болж байгаа. Яг миний хувьд жоохон сэтгэлгээг нь одоо өөрч яг туйлаа бас барихгүй юм хий писоп бол туйлаараа явна. Миний хувьд бол энэ зүүн гарын жанчныг бол зүүн зүгээс буюу нар мандах зүгээс гэдэг утгаар нь нарны бэлэгдэл болсон одоо юм. Бэлэгт ирвсийг өнөөсөн байж байгаа. Энэ бол жангарын зүүн гарын шанжин хонгор. Яг би магадгүй одоо 15 жил энэ уран бүтээл хийхдээ суралцаад явж ин тийм ээ хийгээд суралцаад явж ин. Энэ бол магадгүй жангарыг эсвэл бит бус үеийг бит үе болгоход бараг өөрөө суралцсан байна гэж ингэж бараг үзэж байгаа тийм. Монголчуудын яг энэ соёлд бол энэ туйл бол ах дүүнээрээ суулгаад нөгөө туйл хайлтдаг үлгэр домог тий хайлтдаг морь урт өмнө авчраад залаад тийм ураад тэгээд дээдлээд хүндлээд тэдрийг ингээд туйл хайлуулад засал ном болж исэн юм. Тэгэхээр тэр туйлд гарч байгаа дөрүүд би бол бурхтууд гэж үзэж байгаа байхгүй юу? Миний хувьд бол урлаг бол хүний оюун санааг илүү хөгжүүлдэг. Иймдээ ч сэтгхүүн цар хүрээгээ уламт хилж материалын зүйл дээр ганцхан тулгуурлалгүй оюун санааныхаа хүч болцоог дайчлан бидний мэдхгүй тэр оршихугаас тээн авчирч уран бүтээл тойрогдөг нь уран бүтээлчд билээ. Тэгэхээр бол энэ олон материал шийдэл юмд ингээд суралцаад жангарыг хийх гэж одоо магадгүй түүнээс дараа дараагийн том бит ус үеийг бит ү болгоход суралцсан байна гэж үзээд тэгээд энэ яг уу жангарын энэ уран юу дөрүүд нь орж ирдэг жишээ нь алтан цээж тийм ээ жангарын баруун гар жанжин бол магнанаас нь майда бурхан оройноос нь очир баан зулаанаас нь зунха бурхан гэгээсэн 99 жилийн өмнөх хадгыг таньж мэддэг ийм шидтэн баатар яг уу одоо их сонилтой зүуд нойроор ч юм уу тийм бодол сэтгэлээр ингэж бодит төрхөөрөө ингэж орж ирдэг тэгээ над дээр ингэж орж ирээд одоо тэгээд яг зүүн гарын жан баруун гарын жан чи хийгдсэн. За энэ бол жангарын одоо баруун гарын жан чи тийм шидийн үцээр одоо тулаан хийдэг ийм жангарын баруун гарын жан чи. За минийхаар бол одоо чон унуулсан байдлаар гар бүтээж байгаа. За эдгээр одоо метал хийц, арьс одоо тэр хатхамл, нэхмэл тийм ээ. Энэ бүгд нь бол материалаар бол хийгдэн. Хуягдуулга, зэв зэвсэг, бүс ахсраг. Эдгээр нь бол одоо тэр хүрл, мөнгө, шармал одоо хэлбэрээр гүйцэтгэж дуусгах хэрэгтэй. Тэмдэглэж уншина. Энэ чинь нөгөө нэг дүр хайж уншина гэх нэг өөр. Тийм ээ. За энэ бол яг одоо
63 оны халимаг хилнээс монгол хилэнд буулгасан дүүр сурнгаа редактор нь одоо дамжин сурнгаа. Одоо бид одоо яг энэ юу уншихад бол их хүндрэлтэй асуудал нь энэ мэдхгүй хуучны энэ үгнүүдийг аягүй хашгилагдсан. Тэгээ байж байгаа. Тэгээд нөгөө монгол үгэ монгол хэл рүү одоо хөрвүүлж ингэж баг орчуулах төвшөнд ингэж зарим үед уншина. Сүүлд бол энэ хорлого юм юу яаж байгаа. Энэ дүүр сурнгаа юу яасан? Энэ хорлогоо юм тэгэл энэ хоёр бот дээр гэдэг. Энэ хорлогын жангар дээр бол яг 2 дугаар бүлэг дээр нь хөл үйлсэн мангасын тухай хаач. Тэгээд ингээд дүрээ дандаа ингээд тэмдэглээд уншина. Манай хөөг шихуудаг гэдэг. Тэгээд одоо би бол ингээд бүтээл хийж явах явцдаа за шихуудга энэ хим билээ гэхэл тэнгүүд хүрл ирдэнэ гэл. Энэ ямар морь үндэг л хөх халтсмаар тий. Хэдэн хатамтай вэ? 3 хатантай. Баг хатны наран гээд нарны охныг хилдэг гэл тий. Ингээд нөгөө нэршлээс нь ингээд чижлүүлээ. Нөгөө би дээр ингээд хараад ингээд хүүхд айгүй хурдан тогтоодог шин тий. За энэ баруун гарын жанжин хим билээ гэл жангарын гэл тэнгүүч. Алтан зээж гэл тий. Алтан зээж юу вэ гэл тэнгүүт нь. Тийм гэл ингээд. Хүүхд бол ингээд би дээр нь хараад ингээд нэршлэр нь ингээд хөөгөөд ингээд тухайн тэр одоо дөрөөр ингээд нүг сэтгэлдээ ингээд мөнгөлчд юм байна л да. Одоо шинэ бид нүба гэдэг ихтэл шууд нүба гэдэг нь төрх харагддаг та адилхан. А яг одоо энэ дөрөөр нь ингээд хөөгдөд гүрэхэд их ойрхон байдаг. Түнс бол одоо унших эсвэл ярих зүйл мэтэр бол хөрөхэд одоо хөрөхгүй байх ч гэдэг те маш а бит өөр бол дамжуулаад маш олон одоо ер нь олон уран бүтээснэр бас энийг хийгээсэ олон сэдвүүд байна те. Тэгэхэд залуу хаач үедээ энэний ер нь бол яг юу хөдлөх гээд байна вэ гэхээр энэ туйлаар дамжуулж соён гэрэх асуудал хүүхд багчууд тийм ээ соён гэрэх энэ ажилд одоо урайлж байгаа юм бие түгээр дамжуулж ойлгуулах гэдэг тийм ээ энийг нь цаашаа түгээх эсвэл одоо энэ музей болох тийм ээ байж болно одоо шинэ жангарын орны бомбын орн гэх тийм ээ музей гэдэг шиг тэр нь хүүхдүүдийг авчиж ингэж одоо үзүүлж харуул танилцуулдаг мэдүүлдэг сурчалдаг тийм ээ уг нь баймаар байгаа байхгүй. Тэгэхээр сая бол одоо бусад уран бүтээч нар хийгээсэ гэд өөрөлд ярьж штэ. А Монгол хүнхээс илүү одоо юу гэдэг бусад өөр орны улсууд ер нь бас энэ дэр хэрэг ачаалбөглөгч хийж идэм бэ. 40 онд жангарын 5500 жилийн ойг зүйл болсоос усад тэмдэглэсэн байдаг байхгүй юу? Жангарын 40 онд шүү дээ. Нүу даймаа байлда болж хөтл одоо жангарын 500 жилийн ойг тэмдэглэж исэн байна. За ингээд одоо герман дээр одоо 2 удаа орс хилдэл чинь Монгол гуурхат нь одоо Казахстан гэхдээ баг одоо жангараар бол тэ одоо бүгд мэддэг 10 жилийнх нь болсолт нь байдаг тэ түүгээр хүмүүждэг одоо шин бусдад тус болох юм бол тэр тус нь чиний аминд толсон үед бол тэр нь амич аврах хэмжээнд тус болж эргэж ирдгэ гэдэг энэ зөвхөн одоо энийг энэ сэтгэлгээний энэ одоо энэ туйл гэдэг маань өөрөө сэтгэлгээний орон зай октургуу орон зай ийм төсөөлөх ертөнцийн ингэж нээж өгдөг хүүхдүүдэд одоо тэр туйл уг нь уншуул одоо уншингууд ингээд өөрөө өөрийнхөө энэ дөрүүдийг төсөөлөх нь шүү дээ бид өөрөө шилжүүлээд за шинэ алтан цэж ийм байж болно алтан цэж одоо шинэ ийм байж болно хонгор ийм байж болно жангар ийм байж болно тийм ингээд бид өөрөө дамжуулаад нэршлэр нь цэжлүүлээ ингээд түүгээр нь одоо тэр философийн хүрэх гээд байгаа санаа юм бол бид өөрөө нь тийм тэгтээ зөвхөн жангар ихгүй л дээ ер нь бол маш олон сэдвүүд байна одоо ирэн сайн хаан харангуу гэл тийм ээ зулаалдар хаан гэд ер нь жангар бол миний одоо тоолжгоор 597 жил энэ жил одоо 597 жил болж байгаа залууд хуйл гэж явна ер нь туйл дотроо түүнээс бол одоо баян цагаа өвгөн зулаалдар энэ төргээ том тийм туйлууд бол 1500 жил тий 1500 жилхээ баг хүнийг үр болох гэж шүү дээ тийм ээ тэр үеийн одоо тийм том сэтгэлгээний том оюун санааны цохилоод баггүй үл өрөөд домгууд тий. Тэгэл амнаас ам сэтгэлээ сэтгэл рүү ингээд дамжаад үдэрсэн. Тий. Тэгэхээр бол маш одоо өндөр насжилттай туйлууд хүртэл байна. А мөн төрийн төвшөнд хайлдаг, нууцлалтай туйлууд бас байдаг. Төрийн төвшөнд хайлдаг. Тэгэхээр миний зүгээр үзэж байгаа өнцөг юу вэ гэхээр туйл бол зөвхөн ард иргэдийн засал одоо удам гээх засал гэхээс гадна одоо төрийн төвшөнд хайлж төрийн засал хийдэг юм. Нууц юм. Судар оо уламжилж ирсэн юм туйлууд хүртэл байдаг байх жишээтэй. Ер нь бол яг миний хувьд бол хүүхд багчууд Spider-Man, Iron Man гэ барьдгүйхээсээ илүү энэ жангар гэсэр алтан цэж гэдэг те
хөл эрдэн нь бол миний баатар гэсэн тийм. Ер нь үнэхээр гоё. Одоо салшгүй амттай, шинттэй. Тэгээ төсөөлийн ертөнц рүү, орон зай руу, галактик ертөнц рүү шууд ойн санаа гарч наавч. Өөрийнхөө ертөнцөөр, өөрийнхөө хүн бол өөрийнхөө төсөөлөх орон цагийг нөхцөн байдаг байхгүй юу? Ер нь туйл дээр, үлгэр дээр. Тэгээ тэрийг өөрийнхөө төсөөлнө. Тэгэхээр би бол өөрийнхөө төсөөлөл гаргаж байгаа зүйл дээ. Одоо жишээ нэгэд ганцхан үнийг ингээ энэ болгоно ингээ хийгээд ахаар жоохон цаг хугацаа нь жоохон алдах уу, хэцүү юу? Жишээ нь одоо уран дарахын гэх чи одоо өөр хийд маш их хүмүүс байгаа шүү дээ. Тэр хүмүүстэй баг болж ажиллая гэсэн бодлоос байдгүй байхгүй юу? Ер нь их тийм том төсөл дээр баг болж, ер нь одоо энэ чангар бол маш хөрөнгө оруулалттай. Тэгээ чинь ганцхан миний юу зүйл гэхээсээ илүү Монголын үндэсний Монголд хуурхтны тий бүр одоо ийм оюун санааны том баялаг энийг одоо ихд ганц хүн бол бас үнэхээр цаг хугацааны үед алддаг уран бүтээлч үед бол мэдээж хөрөнгө оруулалттай том баг бүрдүүлээд удирдах ингээд авч явах нь бол цаг хугацаа бол хожно. Яг энд нэг юм асуудал байдаг зүгээр одоо урд бол намайг над санал тавьдаг урдаас гэсэр жангар нөөс товчоо те алтан товчонд их дөрүүдийг анимашн дүр төрхөөр хийе гэсэн хэлгүүлээ гэсэн юм саналуд зүгээр ер нь тавьдаг. Гэхдээ бас нэг миний хувьд бол яг уг нь монголчууд нь бизнесмэнүүд нь те монголчууд нь өөрөө өөрсдөө хөрөнгө оруулалт хийгээд өөрснөө бүтээгээд яваасаа хийлгээсээ хийгээсээ хийя гэсэн юм л бодлын үндсэн дээр бол би бол Монголтой хийнэ гэсэн юм бодлоор бол одоо хандж байгаа. Одоо бол өөртөө ч хинч одоо юу гэдгийг чөлөөтэй энэ талаар ингээд санал нийлээд цаашаа урамтэл хийгээх бодлоо өөрөө ч зүгээс бол ямар ч асуудал байхгүй. Монгол талтай бол хийл гэж байгаа юм тийм үү? Тийм ер нь одоо Монголтой хийгээд Монголд оюуны өмчн аврагдах хэвээр уугна. Уугна. Тэгэхдээ одоо бас л одоо дахиад нөгөө урд байж ах тийм санал тавьж исэн. Тэгэл одоо ирээд эндээ ийхээр бас урдаас ирээл бас санал тавиалга зүгээр. Тэгтээ миний хувьд бол бас яг эндээ хийгээд эндээ оюуны өмчн. Тэгээ дараа нь олон улсад яаж гарахдаг, ямар менежмент, ямар хөрөнгө оруулалт байх хэвээр тий. Явах хэвэл байдгийн зүгээр энэ бидний одоо бид одоо өв соёл энэ ёс саншлаа энэ одоо бит ус үед маш их өвлөгдсөн байх. Ер нь энийг л одоо өөрснөө л авч үлдэх хэвээр. Бусдын гарыг харахгүйгээр уугна. Уран бүтээлч хүний хувьд те жишээ нь одоо энэ хүүхэлтэн урлаг ер нь хоочтой өөртч одоо яаж харагдаж байгаа, ирээдүйн ямар харагдаж байна, төсөөлж байгаа ч ямар байна. За миний хувьд бол одоо яг битбус үеийг битүү болгох энэ зорилго одоо бол одоо бүр шууд одоо орсон байж байгаа. Цаашид одоо маш олон битбус үеийг сэргээр одоо битүү болгож шилжүүлнэ. Түгээрээ одоо хүүхэд залуучдын хүмүүжил соёлд одоо бидний өөрсний соёл хүмүүжил шууд одоо музей болт гэмүү ямар хэлбэрээр тийм ээ хөрөх үү энэ бол цаг хугацааны өгөөмөлтөд шууд холбоотой их хүргэн гэсэн юм одоо зорилго тавьсан ажиллаж байгаа. Тэгээ энэний хөдөлөө бол сэтгэлээ. Тэгээ энэ уг нь бол бүр цаашлуул их чин зорилго бол олон улсад энэ Монголын чангар гэдэг энэ нэр томьёо тийм ээ энэ философи энэ одоо юм дүр характер энэ өгдлүүд маань а олон улсад гарах кино болгосо гэсэн хэцийн бол юу байдаг. А бүр одоо багаар утгад энэ Мөнхийн орныг энэ Монголд одоо мэтэж мэдгүй эсвэл цэцэрлэгт хүрээлэнд ч юм уу те ингээ бүтээгээд тэгээ түүгээрээ дамжуулаад одоо музей хэлбэрээр тэгээд жангарын одоо философи юм жангарлахгүй те ер нь маш олон энэ өв соёлын дүндээ туйлаа хайлтдаг энийгэ тайлбарладаг те энэ одоо жижиг хэлбэрээр одоо тоглоомын хэлбэрээр ч юм уу ямар нэгэн байдлаар бүх нийт одоо ингэж хүргэх юм зорилго бол байгаад байгаа. Наадтал нь бол а цаадтал нь бол холын усад киноны шин дүр байж болох уу, санаа байж болох уу гэсэн ийм зорилго бол байдаг. Тэгээд өөнийх нь бол тууштай л одоо явна л гэж. За ингэж цааш тах нуурын бүтээлд өндөрөөс амжилт хүсье. За талх нь бас уран бүтээл амжилт хүсье. Түүний уран бүтээлээс онцолж болох гайхалтай нэгэн бүтээл бол жангар туйлыг та бидэнд соёлын бит өв болгон үлдээхэд оршиж байгаа юм. Ингээд уран бүтээлчтэй амжилт хүсье. Бүтээл төрх агшин нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бүгээр өндөрлж байна. Үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай.